Ерөнхий венцэтгэгч Евро Lubricants Дакарт явсан чанар. Ерөнхий венцэтгэгч Eco Mine Systems нэгч хүүхэд хорт утаагаар битгий амьсгалаасаа. За сайн байцгаана уу бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Хобби түүний влогийн маань 24 дахь дугаар ийхүү та бүхэндээ хүрч байна. За өнөөдрийн хобби түүний влогт маань Япон улсад ажиллаж амьдардаг мөнх олдуу маань оролцож байгаа. За мөнх олдын хувьд болохоор энд бас Автопартс Japan болоо тий. Автоспорт парт шоп гэдэг үйл ажиллагааг явуулдаг Монгол руу сэлбэг болон за машин техникүүдийг Монгол руу явуулдаг байгаа. Тэгээд за урилгыг хүлээн авч влогт оролцож байгаа дүүдээ бас баярлалаа. Монголоос ирж бас ийм гоо влог гэж байна. Алс холоос ирж влог гэж шүү. Ер нь бол 3-4 сарын өмнө бол ерөнхийдөө ярилцаал хэлсэн тий. За очиж хийнэ гэдэг. За битэрийн влог хүрж байгаа газар хэм бол бас Монгол хүн байгаа. Эрдэнэ гэдэг Монтайрсын залуу байна. За тэгээд влогийн спонсороор мэдээж Европ брэнд, Eco Mine Systems, Hypix нар ерөнхийдөө хамтран ажиллаж байна. За мөн бас манай дүүгийн соёлын хэлбэг компани мөн бас Кузма дүүгийнх гих мэтлэн газрууд маань влогийн спонсороор хамтран ажиллаж байгаа. Тэгээд тоодохгүй спонсоруудын маань коммерчлүүд бас та бүхэндээ хүрэх болно. За дүүгээр сонь сайхан одоо ерөнхийдөө Японд ажиллаж амьдраад ерөнхийдөө удсан байж тээ. Тий, одоо нэг 5 жил гарант болж байна. Японд ирээд. Тэгээ анх оюутан болж ирээд Японы сургууль сураад, их сургуульдаа сураад ажил дээр гараад. Тэгээ одоо ингээл явж байна. Тэгээд Японд ажиллаж амьдрахад ер нь хэр юм бэ? Монголчууд ер нь ажиллаж амьдрахад хүндрэлтэй зүйл юу вэ? Анх бол хүндрэлтэй зүйл нь бол тэгээд Япон хэл хэлсэн. Тэгээ Япон хэл тэр чинь нөгөө хиргана, каткана, ханз гэдэг байгаа шүү дээ. Ханз нь болохоор тэгээд амар хэцүү. Одоо хүртэл ингээд судалж байгаа мэдгүй ханзнууд зөндөө гарч шүү дээ. Японд ирэнгүүтээ одоо чиний хобби бол ингээд дрифт шүү дээ. Тий. Хитэн настайгаас ахуулаад ингээд хоббирхоод яг энэ спорт руу ингэж их татагтаад 2-3 машин бэлдээд дээрээс нь чиний гол зорилгыг бол ахын түрүү хоёул явж байхдаа сонссон шүү дээ. Монголчууд дрифтэд сонирхолтой монголчууд хурж ирэхэд одоо ингээд гайд гэх юм уу те үзүүлж харуулах юмуд нь үзүүлээ дрифтийн замууд руу явууд те тэнгүүд энд бас тодорхой хэмжээний түрээсийн машинууд бэлдсэн дуртай машинаа сонгож аваад төлбөрөөлөлөд унаад одоо Цукуба үед юм уу Бису үед юм уу аль зам дээр нь ч очиод бэлтгэл сургалт хийх боломжийг бас олох гээд байна шүү дээ тий одоо манай Монголын мундаг мундаг тамирчид бас зөндөө байгаа л та одоо ингээл дороос дэш амар ингээд таны болгыг ихс үздэг тэнцээ уралдааны түнгэдлэн шар өмнө жил ингээд шарвчсан тамирч чинь дараа жилээ бүр амар ингээд төгслөөд ороод ирсэн. Тэгээд манай Монголын тамирч нар чинь Ибису гэдэг чинь нөгөө анх дрифт ингээд айгуу маяг өсрөөл орж идэг зам байдаг шүү дээ. Тэр зам руу ингээд шарвж үзэх юмсан. Тэг Япон орны зорих юмсан ингээд бас хүндрэлтэй асуудал болохоор Япон хэл тэгэл нөгөө ийш тийш явах газарчлах хүн байхгүй. Тэгээ тийм утгаараа ингээд бас өөрөө ингээд төрүүлээд ирсэн тэр бүгдийг судлаад одоо тамирчтай ингээд эхнээсээ ингээд өмнө жилээс ахуулаад дрифт мацуур энэ төр гээд хамтдаа явцгаа шарваад дрифт мацуурыг бас очиж сонирхож үзлээ. Ерөнхийдөө дрифтийн баяр 2 өдөр болд юм ба шүү дээ тий. 2 өдөр бол. Энд бол маш олон орны хүмүүсүүд зорж ирд юм байна. Монголчууд ч гэсэн маш олон дрифт мастерс клубын 2 тамирчин за мөн бас очирлог маань ирж бас энд бэлтгэл сургалтад энэ мацуурид нь бас баярт нь бас хамтдаа оролцож үзлээ тий. Тэглээ. Цагийг бас аюу гой хөгжилтэй зугаатай өнгөрүүллээ. Тодорхой хэмжээний рискүүд бол мэдээж гардаг. Дүүгээ өвчсөн бас сая нэг риск гарлаа шүү. Тий, гарлаа. Би өөрөө дотор нь сууж явчихсан. Хүнийхээ хувьд хэлэхэд бас нэг юм өргөөл болсон. Гэхдээ зүгээр гоё байсан, амар гоё байсан. Гэхдээ гол нь энд нөгөө нэг бүх юм нь байгаа учраас машиныг дахиад сэргээнд судлах ч юм уу сервисийн үйл ажиллагаа хийхэд маш төхөм юм тий. Тийм төхөм одоо захиалал 2-3 хоног. Гэхдээ бас нөгөө нэг одоо агуулгатайгаас хэлбэг бас байхгүй бас байна. Сар хүлээн 2 сар хүлээх үе байгаа. За битүүрийн танилцуулж байгаа машин бол Silva S14, S15 нүүртэй. Одоо энэ асфальтын саарл гэх юм уу тийм өнгөтэй мат асфальтын саарл өнгөтэй ийм гайхалтай тэргийг та бүхэндээ удахгүй танилцуулна. За энэ бол Үцүн мэгэн гаражаас гарсан. За энэний дараагийн дугаартаас Үцүмийн оролцсноо. Тэгээд Япон хүн анх удаа хобби түүнийг влогт оролцож байгаа шүү манайха шимтэн үзээрээ тэгээд мөнх олдуу маань болохоор хийдэг бизнесээ бас нэг товчхон танилцуулъя л да ойлаа. За тий. Одоогоос бараг 6 жилийн өмнө Автоспорт парт шоп гэдгийг пэйжийг нэгээд тэгээд
бүр анханаас нөгөө Челсийн гэрэл болор төхөө гэл. Тэгээд гар татвар гобууд гэж хэлжсэн. Тэгээд монголчууд айлуулах боломж түнээр Монгол руугаа нэвтрүүлээд 6 жил болсон байна. Тэгээд үүнээс нь 3 жилийн өмнөөс хулаад спорт машинууд одоо дрифт машинууд тэгээд унлагны машинууд тэгээд баг 35 6 машин явуулсан байна. Одоогор бол тий. Тэгээд айлуулах монголчуудаа нөгөө айлуулах боломжийн үнээр гоё машин ер нь явуулах хичээдэг. Одоо ерөөхдөө Монгол руу явж байгаа машинууд бас бол байгаа шүү дээ тий. Тий байгаа. Одоо SX180 байна, 2 Chaser байна, S14 байна. Тий араараас одоос буугч байгаа нэг хэдэн машин тэргүүнүүд. Хэлэгдээл очив. Окей. За одоо жишээ нь чи бас нэг шинээр гараж бас бий болгож шүү дээ тий. Тэнд ерөөхдөө тюнинг төрлийн зүйлүүд хийх үү эсвэл одоо бүхэл төрлийн сервис үйл ажиллагаа хийх үү? Бүхэл төрлийн сервис үйл ажиллагаа, дайно тавина, тэгээд будаг. Тэгээ машин дэрэг ер нь босд нэрсэн зорилготой л байна. Монгол руу ерөнхийдөө тэр гаражтай бас ингээ прожектуудыг бий болгоод явуулаад байна гэсэн үг. Энд бэлэн эсвэл яг нэг аукшнаас одоо дуудлага худалдаагаар авсан машинууд явна гэсэн үг. Өмнө нь бол аукшнаас ингээ дуудлага худалдаагаар авсан машинууд ингээ болдог гэсэн. Одоо болохоор шинэ гараж дээрээ шинэ машин хийгээд ганц Монгол биш те Австрали, Америк ингээд экспорт ингээд хийх. Ер нь ажлуудтай эхлээд судалгаанд орсон байна. За ахыхын юун дээр спонсороос энэ Еврол гэдэг энэ брэнд хамтран ажиллаж байгаа. Еврол гэхэд одоо энэ Дакар уралдаанд нэгч тосоо солилгүйгээр финиш хийсэн тамирчин Насир гэдэг энэ одоо энэ Катарын ер нь бол бараг тэр бомб түн бохгүй. Хунтайж. Харин тэгэхээр энэ Еврол брэнд болохоор манай одоо энэ Фортуна клубыг ч мэдэн штэ. Фортуна клубтэй нэг жилийн гэрээтэйгээр одоо ингээ бас хамтран ажиллаж байгаа. Мөн бас энэ хобби түүнэг влогтой бас хамтран ажиллаж байгаа юм спонсор байгууллага байгаа. Ecomine Systems-ийг бас өнөрт сонсч илсэн. Ecomine болохоор ерөнхийдөө нөгөө хор дутаа болон бензин цэцүүлтийг багасгадаг. Ер нь бод маш олон давуу талтай. Аль нь болохоор ерөнхийдөө бас эко талын юунууд бүтээгдэхүүнүүд. Тэгэхээр Ecomine-ийн хувьд тэгэхээр Фортуна клубтай бас нэг 3-4 жил спонсор байгууллагаар хамтран ажилласан юм байгууллага байдаг. За мөн бас энэ Hapex PlayStation House гэдэг клубын залуугийн одоо чөлөө цагаа зөв боловсруулах юм орчныг бүрдүүлсэн гамик сонирхдаг хүмүүс зориулсан юм бас аюу гой газар гэдэг. Тийм уранган дээр байсан шүү дээ. Биш 13. Энэ бол PlayStation 5 байхгүй. PlayStation 5. Энэ дээр хөл бөмбөг ерөнхийдөө спорт бар гэсэн үг. Яг монголчууд бол ихэнх нь бас яг нэг хөлбөмбөгийн тэмцээн, саксны тэмцээн болохоор очиж үздэг юм газар байдаг. За тэгээс хамтран ажиллаж байгаа бас спонсор байгууллагатаа бас баярлаж талархснаа илэрхийлээ. Бас алс хол Японд зориход бас өнтөө нэмэр болсон газруудын байгууллагууд байгаа. За мөн бас Монтерсийн хамт олон бас Монгол руу урилга явуулаад бас Японд ирж ингээд аялал зуршлал хийж влог хийх боломжийг бас олгосон. Монтерсийн эрдэнэтэй бас баярлалаа гэж хэлье. За мөн бас Космодүү болон мөнх олд дүүдээ бас дашрамд бас баярлалаа гэж хэлээ. Тэгээд маш их зүйлийг бас энд одоо дагуулж явж үзүүлж харуулж байгаа дүүнэртээ бас баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд энд одоо бол ерөнхийдөө гэр бүлийн хамт амьдарч байна. Тийм гэр бүлийн хамт эхнэр хүүхдийн хамтаар. Эхнэр хүүхдтэйгээ хамт байгуулахаар нөө Монгол руу ингээл яах зүйлгүй санаа амаар ажилладаг л тий. Одоо жишээ нь чиний хувьд болохоор сайн ингээл Мацур дээр очиод дрифт хийлээ штэ. Өмнө хэд хэд удаа очсон? Одоо баг 2 3 дахь жилд очиж шүү. Тэгэл анх эхлээд бүр 4 5 жилийн өмнө очиад Мацураагаар очил. Хөө ямар гоё юм бэ? Ингэж нэг ийм машин зөхөөгоод энэ зам дээр орж үзэх юмсан ингээд уул муулын зам ич бөширж байгаа юм чи. Тэгэл тэрний дараагийн жилээс нь өмнө жилээс ахуулаад зүр яг дрифт рүү яг чиглээд яг өөрөө машин босгоод одоо Монголоос ирж байгаа бас нөгөө тамирчдаараа туслуулаад нэг машин гаргаад Крестагаар тэгээд хамгийн анх ер нь дрифт тийм машин бол ингээд сайн зурлцсан машин бол тэр машин байна. Хамгийн анх одоо чамд яг ингээд дрифт хоббитой болгосон зүйл юу вэ? Тэгэл Токио дрифт зээл. Токио дрифт. Ер нь ингээд хүн болгол Токио дрифт тий. Токио дрифт. Тэгэл одоо чи яаж яа симулятор дээр бас явж байна уу? Симулятор дээр явж байгаа. Тэг гэртээ нэг ганц хоёр нэг тоглолцоол. Нэг ганц хоёр шаардчаал. Гэтэ Assetto Corsa дээр. Тэг Assetto Corsa. Assetto Corsa ч одоо саяны бидний очдог бис үг бүх завод байна тий. Ховгийн шин тэгэл. Тэгэхээр илүү гоё төхөм тий. Энэ дээр нэг юм ирэл байд юм байна гэдэг давхар сороод.
Ер нь бас симуляторын хувьд бас их яг энэ дрифт сонирхч залуучуудын хувьд бас давхар симулятораар бас хичээллүүл зүгээр тий. Тийм билээ шүү. Одоо жишээл кардантад конст хормстойгоо ингэж ороод entry backpack гэдэг дээ шүү дээ. Тэдрийг ингээ хийхэд за энэ нэг машин дээр ингээд хийлээ гэхэд эрсдэл амар өндөр байхгүй. Риск анхудаа хийж байгаа. Симулятор дээр болохоор чинь хийхлээр чинь ямар ч юу байхгүй. Риск байхгүй шүү дээ. Асуудал. Яач ч шороор уурсан, яач ч юм мөрөгсөн тэгээд машин ягчгүй тий. Хэдгээр араа хүссэн араагаар явал за машин ингэж уул ингэх юм ингээл. Ер нь тоглоод одоо нэг 2 сар орчим болж байна. За дүүд одоо ерөөхдөө за S14 байж гин, улаан GZX 100 байж гин. Өөр ямар машинууд байгаа вэ? 90 Cresta. 90 Cresta байгаа. Тийм. Дахиад одоо нэг Silva S14 гэдэг машин байгаа. Монгол руу Монголоор л нэг төлөвлөлттэй. За энд одоо хоёлаа энд бас юу тавьсан ба штэ. Тийм. Sonoco тавьсан байна тий. Ерөнхийдөө энд D1 ч юм буюу Formula Drift ер нь тамирчид энэ бензинийг хэрэглэх үү? Тийм, Sonoco-гийн бензинийг ер нь хэрэглэдэг. Daigo сайтаас хэрэглэдэг байна. Тийм, Daigo-гийн хажуу талд ингээд яг спонсорын лого байж дээ шүү дээ. Ааха. Sonoco бензиний давуу тал нь юу вэ? Давуу тал нь октон өндөр шүү дээ. Одоо нөгөө нэг хит өндөр моторын нөгөө өндөр дарал, өндөр нөгөө нэг халтан дээр одоо энгийн октон багтаа бензин чинь бас нэг яг тэрэн дээрээ бусууг дээрээ бензиний нөгөө нэг сайн очсон ч гэсэн октон муу байвал ер нь бол тэр хэмжээний нөгөө моторынхан морины хэмжээнд бол хангалттай гаргаж чаддгүй гэдэг юм лээ. Тийм. Тэгээд Sonoco-гийн тосыг л энийг бол хольж хийхгүй шууд ангаар нэчдэг. Шууд ангаар нэх үү те? Тийм, шууд ангаар нэ. Өнгөнөөс ондоо өнгөтэй цэнхэр өнгөтэйсэн шүү дээ. Зөв. Тийм шүү дээ. Одоо бензинээс шар өнгөтэй дүүл энэ цэнхэр өнгөтэйсэн те. Тэгээд нэг жоохон савнаасаа гараад ирэх юм бол цэнхэрнээс нь үлдэгдлээсэн чинь харалцсан байсан шүү дээ. Тийм. Нэг хитэн цагийн дараа маа. Яагаад харалцж байгаа? Тэр нь шууд энэ савнаас ингээ гарах юм бол нэг октон бас савын задлаад энэ бензинийг хурдаг ирэхгүй бол октоноос алга болчтой юм билэ. Зөв. Тий. Daigo сайт дээр бол бүгд ер нь бүх одоо томчууд бол бүгд л бензин хэрэглэж байгаа. Бүгд Sonoco хэрэглэнэ. Тэгээд тосмос бүгдээрээ Sonoco. Би бас Sonoco брендийн тос хэрэглэж байгаа. Зөв. Нэг ер нь шарвал тэмцээн чэсэнд ер нь нэг өдөр шарвчаад ирэхэд бол өдөр болго ер нь нэг шарвчаал тосоос хэлж байгаа. Япончууд бүгд тийм шүү дээ. Нөгөө өцгнээс хүртэл хаа эпизод дээр тосын солиод байгаа. Бараг 3 хэлсэн баг шүү. Nice. Тэгвэл одоо тэгээд шал өөр л хүч гарна шүү дээ тий. Монголд бол маа тамирч чинь тэгэл 95. За драгийн залуучууд маань бол арай өөр бензин бас хэрэглэдэг баг тий. Одоо Монголоос ирж байгаа одоо тамирчид маань машин дэрийг унж үзээ. За ийм машин Монгол ингээд яг адилхан морины хүчтэй адилхан юм хийсэн машиныг ингээд унж үзсэн. Энд чи унж үзсэн хоёр шал ондоо агаар болон бензинээс хамаарат октон бензиний октон тэгээд агаар нь бас Япон Монголын агуу ондоо. За окей. За тэгээд манай мөнх болт дүүгийн маань Silva S14 машинтай хэдүүлээ танилццгаая. Тэгээд ер нь бол бас Utsumiгийн гаражаас гарч ирсэн машин байгаа тий. Тийм, Utsumi'сэнтэй анх танилцуулзаад Kuzu байсан байхгүй юм шиг. Тэгээд энэ машиныг би ингээд тэр хүний нөгөө D1-ийн машиныг нь харчаад үнэхээр гоё машин байна. Бас нэг монгол хүн нэг ийм одоо тэмцээн уралдааныг зориулсан тий. Тийм машин ингээд бэлдүүлээд тэмцээн уралдаанд нэг орж үзье гэсэн нэг бүтээц аваад. Тэгээд шууд Utsumi'сэнтэй шууд ярээ би машиныг барина гэдэг. Тэг мөнгө одоо бод юмуд яг л нөгөө миний сонирхдаг type. 2 жилийн өмнө бас нэг S14 нэг Black Team тэмцээнд орсон шүү дээ. Нэг ягаан бод мөрөдтэй. Тийм. Тийм нэг бетон мөрөгдөг. Тий. За окей, хэдүүлээ дүүгийнхэн бас Silva S14, за S15 нүртэй гайхалтай төмөр үлэгтэй хамтдаа танилццгаая. Японд яаж машиныг хөгжүүлж болд юм бэ гэдэг хэдүүлээ хамтдаа харцгаая. За манай ингээд нийт үзэгчтэй нь ард харагдаж байгаа нь Еврол гэдэг тий. За Еврол гэдэг брэнд юу юм гэхлээр машины моторын тос. За одоо энэ харж байгаа Еврол тос бол Голландд үйлдвэртэй. За энэ бол ганцхан үйлдвэр байгаа шүү. Ганцхан Голландд үйлдвэртэй дэлхийн бүх улс орнуудад тараадаг, одоо үйлдвэрлээд одоо худалдан борлуулдаг ийм тос байгаа. Энийг манай компани Монголд оруулаад ирлээ. Еврол Дакарт ялсан чанар. За манайхаа бүгдээрээ миний Nissan Silva S14 Coke гэдэг машинтай танилцъя. Nissan Silva S14 Coke гэдэг машин маань 1994 оноос 2000 хооронд бүтээгдсэн машин байгаа. Nissan Silva S14 body боловч уртлын хэсэг нь facelift тэгээд S15-ын facelift хийсэн байгаа.
гадна талаас болохоор асфальтын сарлангийг сонгосон ягаан оруулгатай. Гадна талын body kit нь бол Orgiraboгийн body kit, Orgiraboгийн ийм маск тавьсан байгаа гэрэлний. Доотлын хүрээг нь хүртэл ягаан оруулга оруулж өгөөд доотлын лип маань хүртэл Orgiraboгийн лип тавьсан байгаа. За мөн адил дотроо суудал болон өрүүлээ ягаан болгож оруулсан байгаа. За бүгдээрээ моторын тодорхой танилцуулъя. За миний мотор болохоор Nissan Silva S14 дээр үйлдвэрээс гардаг SR-т гэдэг мотор байгаа. Энэ моторыгаа болохоор 2.0 мотор байсан боловч 2.2 болгож строкер болгож блок нь томьёогийн блок тавьж строкер болгож гаргаж ирсэн мотор байгаа. Үүн дээр нь бол Японд бол SR мотор дээр Jiraiya-гийн TD06 20G гэдэг турбо яг гой таарсан байдаг болохоор би энэ Jiraiya TD06 20G гэдэг турбог сонгож тавьсан байгаа. Мөн хөнгөн цагаан радиатор, гуулын радиатор, интеркулер, ойл кулер ингэж тавьсан байгаа. Хөнгөн цагаан радиатор гуулын радиатор хоёрын ялгаа нь болохоор хөнгөн цагаан радиатор нь болохоор хит халтан дээр бас нөгөө хөргөлтөө авч идэг ч гэсэн гуулын радиатороос илүү нөгөө доогуур хөргөлтөө нөгөө халтан жоохон өндөр байдаг болохоор гуулын радиатор special for мэдгийн Өвцөмийн сангийн хийлгэж D1-ы тамирчныг хийлгэж өгсөн радиаторыг тавьсан байгаа. За мотор доторх нь гэвэл 256 даа орох гарахын хичгээсийн нудрагтай томьёогийн пистонтэй. Тэгээд мотор хоорондох нөгөө каскад буюу жиргэнүүд нь бүгдээр Nismo-гийн каскад жирийг тавьсан байгаа. Тэгээд инжектор буюу форсунк нь 740-тэй Nismo-гийн инжектор тавьж өгсөн. За тэгээд явахын данг гар татварнууд нь бүгдээрээ D-Max-ийн гар татварга явахын данг. Coil нь болохоор бас special edition-ыг гаргаж өгсөн. Яг тамирчид зориулсан T-ний coil тавьж өгсөн байгаа. Мөн явахын дангийнхан гагнаасууд нь бүгднийг шинээр хийж өглөөлөж гагансан байгаа. Өглөөд болгосноор хойд твшнээс кардон гол хүртэлх нөгөө савлгаа одоо бүксэн дээр очиж байгаа моторын машины бүксэн дээр очиж байгаа савлгааг нь өглөөд болгож гагнаж өгөхөөрөө савлгааг нэг дарж шууд нөгөө мотор эргэлтийн хүч нь хойд твш рүүгээ явж өгдөг давуу талтай болохоор өглөөд болгож гагансан байгаа. За бүгдээрээ дотор талыг нь бас танилцуулж өгье. За бүгдээрээ миний машины доторх талтай танилцъя. За мэдээж хэрэг дрифтинг машин байх ёстой зүйл бол хамгийн их зүйл аюулгүй байдал хангасан зүйл бол каркас байгаа. Энэ каркас нь болохоор Японы D1 Lights-ийн чанарын шаардлага хангасан API чанарын шаардлага хангасан каркас 11 инчийн каркас одоо доороо хойноо ингээд дээрээ ингээд бүгдээрээ бэхлэгээтэй тийм каркас тавьж өгсөн байгаа. Тэгээ энэ каркас бас яг цаанаасаа тийм тамга тэмдэгтэй одоо D1 Light тэмцээн уралдаанд орсон ч гэсэн энэ нэг чанарын шаардлага хангаагүй бол орохгүй. Тэгээд машины одоо хороо байна. HKS-ийн dog box урагшаа 5 хороо TV клачтай, Orkin TV клачтай. За мэдээж хэрэг спорт машин болгонд байх ёстой зүйл бол маслын даралт хэмжигч, усны даралт хэмжигч, турбоны бустны гаушнуудыг суурилж өгсөн байна. Тэгээд Jiraiya-гийн бас Perfect байна. Perfect нь болохоор турбогоо эрт шахах, орой шахах, турбо хэдээр сарчна гэдэг хэмждэг юм жижигхэн компьютер байгаа. За бас тог салгагч байна. Одоо энэ төмлөөрүүд бас энэ ч бас хийгдэж өгсөн байгаа. Ус цацдаг радиаторлогоо хит талсан үед радиаторлогоо ус цацдаг төмлөөрүүд тавьж өгсөн. Тэгээд бас суудал бас стандартын дагуу суудал тавигдсан байгаа. Дрифт бутон тэгээд наардын өрүүл ер нь бол өрүүлээс хөнхөр авцмаа хүн болгоны нөгөө тэгшгэн бас өрүүлдэ шаарддаг юм хийж байгаа хөнхөр өрүүлдэж байгаа. Миний хувьд бол хөнхөр өрүүлэнд анханасаа татсан болохоор хөнхөр өрүүлийг тавьж өгсөө. За манайха хобби түүний блогийн маань 24 дахь дугаар энэ түрээд өндөрлж байна. Тэгээд дүүдээ бас маш их баярлаа. Тэгээд өөрийнхөө бас ажиллаж амьдарч байгаа газараа танилцууллаа. Өөрийнхөө хүлгэлдэг дрифтэд сонирхолтой дрифтэлдэг машина хөтөл бас ингээд хобби түүний блогд оруулж танилцууллаа. Тэгээд урилгыг хүлээн авч
хобби түүний влогт оролцсонд үүдээ бас маш их баярлалаа. За баярлалаа. Энд эрхэлж байгаа ажлаас бизнес те спортын өндрөөс өндөр амжилтыг бас үүдээ хүсье. Тэгээд ерөн бос ахнаас нэг ойрхон ирэх бодлоос төрлөө те. Дүүдэрээ зорж ирээд бас хамт одоо яг формула дрифтийн үед ч юм уу эсвэл диваны үед ч юм уу ирээд байх юм бол өшөө олон сонирхолтой влогуудаар үзэгчтэйгээ бас уулзъя гэж бодож байна. Тэгээд манай мөнх болдын хувьд болохоор Автопартс те Japan Автопартс. Тэгэхээр тэргүүрээ дамжуулан бас Монголд байгаа дрифт сонирхолтой хоббитой энэ спортоор хичээлдэг бүх тамирчдад ерөнхийдөө сэлбэг болон машин тэргийг нийлүүлэх бүрэн боломжтой тийм боломжтой хүн бүхэн нээлттэй. Хүн болгон нээлттэй. За мөн бас Япон оронд бас ирж үзээгүй маш олон залуучууд байгаа шүү дээ. Японд очивол Мацуро дээр нэг орчие. Эсвэл Японы бас энэ Цукабу гэдэг юм уу энэ хавтайгаа ойрхон циркүүдүүд төр бас дрифтийн спортоор хичээллэх тийм боломжийг бас олгож байгаа тийм. Хүн болгон нээлттэй одоо ингээ холбогдоод за гол нэг хугацаагаа гол нь тодорхойлоод за би 2 сарын дараа ингэмээр байна. Ингээ шармаар байна гэх юм бол машин тэргээ бас бэлтэн. Тэгээд Монголоос л хүн бүхэн нөгөө тамирчид ирсэн ч гэсэн хүлээж аваа. Тэгээд одоо машин тэргүүд бас бэлдээд явж байгаа. Бас Монгол тамирчдаас нэг энэ авчир Япон тамирчдаас ингээ бэлтгэл маркетинг юм хүсвэл бүр тэмцээнд орсон ч болно. Машин тэргээ бэлдээд. За тэгээд энэхүү дугаар маань энэ түрээд өндөрлж байна. Тэгээд хобби түүний влог маань та бүхэндээ алсвал Япон улсаас бас та бүхэндээ хүрч байна. Тэгээд пост дээр Мацуригаар орлоо. За мөн бас хобби түүний влогоор орлоо. За удахгүй дараагийн дугаар дээр Уцуми сан та бүхэндээ орж 10 хоног дотор бий болгосон Silva S14 машиныг та бүхэндээ танилцуулах болно. Тэгээд энэ түрээд өнөөдрийн дугаараа өндөрлөе. Баярлалаа өнөхөө баяртай. За баяртай.